хөгжүүлсэн газрын тосны тухайд бол иргэцэн зохицуулалтгүй байгаа. Газрын тосны тухай хуулинд бол ил зүрэн бүлэг болгоод ингээд оруулсан байгаа. Энэ батлагдаад гарчих юм бол тэр зарим компаниудын яриад байгаа асуудал бүрэн шийдэгдэх юм аа. Газрын тосны тухай хуулийг өргөн бариад ер нь бол жил болох гэж байгаа л доо. Нэг ийм асуудал байна. А ер нь бол газрын тосны тухай хуулиар уламжлалт болон уламжлалт өнөөдрийн түүхэд бас тэгээ уламжлалт тус газрын тосны харилцаа бүгд зохицуулагдана гэж ингэж хэлэх байна. За шингэрүүлэх төслийн тухайд бол өөдөр хөдөө аж ахуйн яам дээр нэг төслийн нэг гэж ажиллаж байгаа. Тэрний явцыг сонсох шаардлагатай. За нүүрс хийжүүлэх төслийн тухайд бол уулархай юмдар төслийн нэг гэж ажиллаж байгаа. Хятадын Snowpeak зэрэг компанитай хамтарч ажиллаж байна. За энэ 8 сард өрсөндөө зүгээр дуусгана гэж ингэж хэлэх байна. За дараагийн нэг асуудал бол улсын хурл маш чухал шийдвэр гаргаж өгсөн. Тэр нь өнгөрсөн 100 наадмын өмнөхөн. За энэ газрын тос босруулах үйлдвэр шингэрүүлэх яг нүүрсийг шингэрүүлэх, нүүрсийг хийжүүлэх төслийн за тоног төхөөрөмжийг болон тусгай зөвлөлтийн барилгын материалыг нэмэлт хүртэл гайлын татвараас чөлөөлөх хуулийг баталчихсан гэж ингэж хэлэх байна. За нүүрс хийжүүлэх төслийн тухайд бол нэлээх тийм идэвхтэй явж байгаа. За энэ 7 хоногийн нэг төгөлөөр бас хятад талынхаа харилцагч хүмүүстэй уулзсан. За тэр зүгээр бол хийчихнэ. Тэгээд ер нь бол үйлдвэрлэлийн шав тавихын ажлыг бол явуулнаа гэт. 15 онд багтаагаад 2 сая куб метрийн дуршилтын үйлдвэрийг эхлээд барьж ашиглалтанд оруулахар зорж ажиллаж байгаа гэж ингэж хэлэх байх. Бага байдал нь ийм байдалтай байгаа. А газрын тос босруулах үйлдвэрийн тухайд бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр шийдвэр гараад өөрийнхөө газрын тоссон дээр үнэлж газрын тос босруулах үйлдвэрийг төвийн бүсэд барай гэдэг. Тэгээ энэ бол чор сайшнтын аль нэгэн дээр барихаар судалгаа хийгдэж байна. Мөн Хятадын тал, Монголын тал за шүү тэргүүний техник технологитой гурвдагч гэдэг юм уу ийм байдлаар энэ үйлдвэрээр байна. А ер нь бол зураг төсөл болоод тээзүү болоод зураг төслийн ажил бол хийгдчихсэн байгаа гэсэн ийм мэдээлэл байна. Баярлалаа. Батэрдэн шүү.